Болохоор нөгөө юу ийм ингээд мод ургуулна. Like, subscribe дараарай. Тэгээд жинхэнэ мод биш. Ингээд хараа. Эхлээд энийг аваад зурна. Тэгээд ургахаар нь чиний хүссэн өнгийг ургана. За, одоо онгойлгох. Өнөөдөр энийг төгсөөдрөөр авсан. 6 цаг хүлээх ёстой. Тэгээд 6 цагийн дараа уургадаг гэсэн. Хараа. Ийм Энэ gem, энэ дотор нь ингээд secret gem, ингээд ийм нууц юм алмаз шиг юм чулуу байна байгаа гэсэн баггүй юу. Тэгээ тэр нь энэ байна. Энэ болохоор цагаан юм байна. Ингэн. Аа, нэ, тийм байж шүү дээ. За, одоо яах вэ гэхлээр эхлээд энэ таван өнгөөс нэгийг сонгоно. Авшаа, нэг ч юм уу, хоёрын ч юм уу, бүгдээ ингэж юм хаваагүй, зүгээр өнгөнүүд сонгоно. Тэгээ энийгаа ингээд будна. Тэгээ тэгснийхаа дараа энэ дээрээ тавьж маа, тэгээ өмнөдөө хийн. Тэгэхээр эхлээд будна. За, ямар өнгө сонгох юм? Үгүй, хамаагүй сонгоно. A few moments later. Будаа дуусчлаа. Одоо энэ юм дээрээ тавьчихсан. Тэгээд одоо ургуулна, яаж ургах юм гэж мэдгүй. Би мэднэ. Би мэднэ шүү дээ. Яаж? Би мэднэ. Ус тавих юм байна шүү дээ. Үгүй. Тэгээ болоо юм. Харж байгаа. Crystal growing liquid. Нэр нь нэ crystal growing liquid. За, нэг яах вэ гэхлээр амар жижигхний дээрээс нь ингээд асгана, талыг нь доор нь асгана. Тэгээ бас magic авахтай. Ихэд чи хараа минийх. Дээр нь жоохны гожуулна штэ. Одоо энэ доор нь Би л та. Тэгэхээр нэг ийм цаас аваад, тэгээд зураад, тэгээд иймийг олоод. Тэгээ энэ яг энэ байх хэвээр. За, жирийн ус биш. Одоо 6 эсвэл 7 цагийн дараа уулзъя. 6 эсвэл 7 цагийн дараа уулзъя. Ягаад гэвэл энэ ургах хэрэгтэй. Баяртай. Биш. Түр баяртай. Тийм, түр баяртай. 6 эсвэл 7 цагийн дараа уулзъя. 6 hours later. 10, 8, 7, 7, 6, 5, 4, 3, 1, 0. Одоо 6 цаг болчлоо. Тэгвэл 8 цаг. Аа. Тэгээ одоо ургацсан байгаа. Одоохондоо харуул байж л та, одоохондоо харуулахгүй. Мэдрийнх амар ургацсан. Тэгээ минийх бүр амар ургаахгүй. Гэтэ гайгүй, амар үзэсгэлэнтэй харагдаж байна. 1, 2, 3, яа. Тараа! Хараа, минийх амар гоё ургацсан. Амар олон өнгөтэй, ягаад гэвэл мэдэр амар олон өнгөтэй юм байна. Аха, бүх өнгө. Одоо энэ минийх хоёр нэг амар ургаагүй, гэхдээ амар үзэсгэлэнтэй харагдаж байгаа. Ингээд цэнхэр, ягаан. Яаж ингээд ургах вэ? ягаан. Би гайхаад байгаа юм. Аа, тэгээд энэ нартай амар гоё харагдаж байгаа. Ялангуяа мэдрийнх амар гоё харагдаж шít. Миний өнгө нь амар гоё. Ягаад гэвэл ингээд ийм Яг spring шиг, spring. Аа, тэгээд өнгө нь ингээд амар гоё. Ингээд мэдрийнх ч гэсэн амар гоё өнгөтэй, ингээд rainbow, амар олон олон өнгөтэй солон. Ингээд жинхэнэ амьдрал дээр ийм мод байсан бол амар гоё. Аа, тэгээ ийм мод байсан бол амар гоё. Угаасаа байгаа шүү дээ. Үгүй штэ. Ягаан моо. Цэнхэр, ягаан. Тэгэж Ягаан. Я, энд ягаан байгаа, гэхдээ яг ийм олон өнгөтэй юм байхгүй шүү дээ. Гэтэ ийм болсон. Ийм гоё. Солонгон гэр амар гоё. Тэгээ мэдрийнх илүү амар ургасан. Яг л би их тавьсан. Би Бид хоёрын бичлэгийг үзэн баярлаа. Энэ мод Амар баярлаа. Тэгээ мэдэр бид хоёрын мэдэр- мод амар үзэсгэлэнтэй боллоо. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай.